Hallelujah. Hallelujah. Amen. Харинки. За өнөөдөр та бүхэнд эсний өдрийн мэнд хүргэе. Та нарын бүдэрийн чинь амар амгалан байна өө гэж. Та нарын амар мэндийг асууж мэнчлэе. Тэгэхээр бид нэр ерөөлтөө хүний 8 шинж гэж одоо монголчууд бид нар итгэж бидний донд нэрлэгддэг. Ерөө итгэлгч хүмүүс биднэрт ямар шин чанар чиг хандлагатайгаар бидний тэр шин чанар маань байх хэвээр бэ? Өөр шин чанарыг тогтоож байгаа хүчээр тогтоох хэвээр муу? Эсвэл тийм хандлагыг биднэрт өөрсөндөө яа үнэхээр зүрх сэтгэлтэй шингээд бий болгож авах юм уу гэдэг ийм асуудлууд биднэрт тэр судалж үзэж явж байгаа. Тийм учраас энэ Матай 5-ын 5-р бүлгээс эхний хэсгийг үзэж явж байгаа. Олон шин чанаруудыг бид нар үзсэн. Өнөөдөр бид нар 7-р дээр нэрж байна. За тэгээ өнөөдрийн маань эхлэл Матай 5-ын 9 байгаа. За эндээс уншъя. Амар тайвныг тогтоогсож ерөөлтэй. Тэд бурхны хүүхдүүд гэж нэрлэгдэх болно. Амен. За тэгээ энэ тухай хэлснээс үггүй залбирцгаа хэдүүлээ. Оо мөнхийн эзэн Тэнгэрлэг аав минь ээ. Танд бид нэр баярлаа. Бид нар энэ олон сайхан шинжүүдийг чиг хандлагуудыг өөртөө бий болгоорой гэж. Ингээд төлөвшөлтөөр та нар өсөж үндэж хэвчээж мөнхийн улсын иргэн болох хэвээр намайг хаарна. Миний хүүхдүүд болно гэдэг юм. За сургаж ойлгуулж өгч байгаад баярлалаа. Тэгэхээр энийг бид нэр улам илүүх гүнзгийсээ ойлгож улам сайн хэрэгжүүлэхэд мэн та ухаан бодол оюун санааг минь өдөртөж бид нэр тэрийг хийж чадах зүрх сэтгэлийг хүч чадлыг ухааныг өгөөрөө та бидний сүнсийг өдөртөөрөө энэ бүхнийг би эзэн Иесусийн нэрээр залбирнгуйлаа. Амен. За монголчууд бид нэг сайхан мэнчилдэг тийм ээ. Одоо энэ сүүлийн үеийн зарим нэг мэнчилгээнүүдтэй биш шүү. Одоо тийм ээ. Амар байна уу? Тийм ээ. Амар сайн байцгаана уу? Гэх гоё мэнчилдэг шүү дээ. Танд тийм биш дээ. Одоо ялангуяа одоо жилдээ сүүлийн үед бол одоо жилдээ ганц хэрэгэлдэг л болчих гээд байгаа юм шиг ойлгогдож байна. Үгүй хаа. Гэхдээ дийлэнх хүмүүс бол сайхан мэнчилдэг, хэвээр байдаг. А харин тэр нөгөө Йоспос жоохон хүмүүс тааламжгүй тэр мэнчилгээг бол би хэлэхэ болий энэ удаад тийм ээ та нар бүгдээр мэдж байгаа юм учраас энэ амар байна уу амар мэд байцгаана уу гэдэг энэ үгний цаана асар олон том сайхан зүйлүүд бидэнд агуулж ийдэг. Жишээ нь бурхны сонгогдсон ард хүмүүс израильчууд гэж үздэг. Тэгэхээр тэд нар бол шалом гэж хэлдэг гэдэг тийм ээ бид нар библ дээрээ сонсдог олон хүмүүс ярьж байдаг. Манай монголчуудын тэр итгэгчнэрийн дунд зарим сүм цуглааныхын хүртэл хоорондоо шалом гэдгээр мэдчихэдэг. Амар байна уу? Амар амар тайван байцгаана уу гэж. Энэ шалом гэдэг үг нь израильчуудын хувьд мөн адил манай монголчуудын тэр амар тайван байна уу гэдэг тэр л утгатай үг. Тэгэхээр энэ үг нь цаана бас айгүй олон утга санаа агуулж байгаа юм байна. Маш сайхан утга санаануудыг хоёр янзаар хэлчихэдэг. Сайн байна уу гэхдээ ч хэлдэг, уулзахтаа ч хэлдэг, баяртай буюу тэр үедээ ч бас хэлчихэдэг юм уу байгаа. Юуны хувьд бол тэр израильчүүдийн хувьд. Тэр энэ үгийн маань утга санаа нь бохоор амар амгалан, их тайван, амар тайван, эрүүл мэнд, хөгжил цэцэглэлт гэж тийм ээ. Тэгвэл одоо бүх юм бүрэн сайн хоорондоо зохицсон сайхан байгаа гэх тэр маш олон тийм утга санаа сайхан зүйлүүдийг агуулж ийдэг юм. Жишээ нь бид нэг тэгдэг шүү дээ. Айгүй хэцүү үед нь за амар тайван байна уу гэдэг их чинь хүн ёсыг бодоод амар тайван гэж хэлнүхээс цаанаа бол төгшөөртэй айц хүүцтэй санаа зовлттойгоор байдаг тийм үү бид нар. Тэгэхэд энэ үг маань өөрөө угаасаа тийм сайхан амар тайван хэрвээ одоо эрүүл мэндээр эрүүл байгаа бол амар тайван нэг юм чи. Тийм үү? Эдийн засаг бусад талаасаа тийм ээ юу яаж байгаа бол бас нэг сайн одоо ямар нэгэн асуудалгүй
гачигдл дутагдлгүй байгаа бол тэр чинь бас өөрт нь амар тайван байгаа. Гэхмээр энэ бүх юм яг өөр одоо юу гэдгийг хэлүүлээ бодё. Босод ингээд хүмүүстэй эвтэй найртай ингээд хөршүүдтэйгээ нутаг орныгоо тагаа ингээд хайцаа сайтай байгаа болоод мөн сэтгэл нь амар тайван бай. Тийм биз дээ. А тэгж байж тэр үгийг бүрэн утгаар нь тийм ээ амар тайван байна. Та нар амар тайван байна уу гэдгээр бид нар мэдчилчихэд. Энэ мэдчилгээний энэ үг маань тийм олон утга агуулж идэг. Тэгэхээр еврейчүүдэд сайн байна уу ч гэдэг баяртай ч гэдэг. Тэгэхээр энэ хоёулангийн хүсчээд гэнэ. Уулзахтаа ч тэр сайхан амар мэндийг асууж идэг юм байна. Явахтаа ч гэсэн тэр сайн сайхан бүхнийг хүсэж өрөөж идэг юм байна. Тийм үү? Тэгэхээр бид нэрийг энэ 7 дугаар шинж маань болохоор юу гэхээр тийм ээ амар тайвныг тогтоогсод өрөөлтэй гэж байна. Амар тайвныг тогтоогсод өрөөлтэй. Тэр бурхны хөвгүүд гэж нэрлэгдэх болно гэж. Тэгэхээр амар тайвныг тогтооно гэдэг асуудал гарчихж байгаа. Эндээс харахад бид нэр монголчууд маань бас л биеиндээ сайхныг өрөөж сайхнаар асууж мэнчилж ингээд амар тайвныг бас хүсчээд байгаа юм. Одоо бид нэр юу вэ? Юу ч байхгүй. Тэргээ нэг хоосон царайлаад ч юм уу тийм сонин мэнчилгээнүүд хаанаасаа гараад ирчих ингээд явдаг. Зарим хүмүүс тоглоом болгоод хоорондоо тэгдэл байсан Монголд байхад бид нар юу вэ? Тэггүй юу ч байхгүй гэж хармаагаа ингээд гаргаж үзүүлдэг энэ тийм бүр шог болчих. Бид нар аль болох тэгж мэнчилэхгүй дандаа сайхныг өрөөж мэнчилэх хэрэгтэй. Нөгөө нэг бидний амнаас юу гарна уу? Тэр хэмжээгээрээ бид нар ивэлд өрөөлж хөгтөх, бусдтай өрөөх ийм нөхцөл үүсчээд учраас бид нар энийг бас суралцаараа. Тэгж байж та нар энэ амар тайвныг тогтоох өчүүхэн нэг элемент нь болно шүү гэдгийг бид нарт ойлгуулж өгч дээ, тийм ээ. За тэгээд энэ нөгөө нэг 8 шинж гэж бид нэр ингээ үзээд яваад байгаа. Энийг бид нар зүгээр сонсоод мэдээд авчих юм биш. Тэгэл өнгөрчих юм биш. Бид нар хэрэгжүүлэх ч болох хэвээр. Жишээ авъя. Урдны 86 шинжийг сахихгүйгээр, дагахгүйгээр тэр хандлагуудыг өөртөө ерөөсө бий болгохгүйгээр бид нар ингээд мэдэж авчаад яваад хүмүүс ямар нэгэн асуудал тал байна гэж өөрийгөө дандаа дүгнэх хэрэгтэй бид нар. Үнэхээр тэхэс аргагүй. Яагаад гэвэл тийм үү? Жишээ авъя. Энэ 6 шинж өнгөрсөн 6 шинжээсээ үзэхэд хэрвээ бид нэр сүнсээ ядуугаа мэд танихгүй бол бид нэ аврагдахгүй гэсэн. Бурхны хандлагад орохгүй. Тийм үү? А хэрвээ бид нэр ямар нэгэн байдлаар гэмшихгүй бол бурхантай хандж. Гэмшихгүй бол мөн бурхны хөвгт олч чадахгүй. Тийм үү? Тэнгэрийн хандлагыг бид нэрээс үүсэхгүй. А хэрэв өршөнгөө инэрэнгүү байхгүй юм бол бусдад тэгж хандахгүй юм бол бид нэр яахгүй лээ. Тэнгэрийн хандлагыг үүсэхгүй гэсэн. Тийм учраас ямар нэгэн шүүлтэнд орно гэсэн. Чи тэнгэрийн хандд орох уу? Тийм. Өөр нэг юмнууд нь бид нэр өршөөл инэрлийг бусдад үзүүлэхгүй юм бол бусдыг өршөөж хайрлахгүй юм бол бурхан бид нарыг бас л асуудалтай бурхны өмнө тийм үү? Нэг болж байгаа. Бурхныг харж чадахгүй гэсэн. Яа хар бурхныг харахгүй байна гэдэг чинь бид нэнгэрийн уст очихгүй гэсэн үг шүү дээ. Тэгэхээр энийг ингээд үе шаттайгаар бид хэрэгжүүлэх хэрэгтэй болж байна та тийм. Тэгвэл зүгээр нэг мэдээд өнгөрөх биш. Энийг ингээд бүгдийн төрөж чартай бид нар үзсэн, хэлсэн, ярьсан одоо энэ бусад хичээлүүд дээр ингээд хуваалцаад тэр дунд гарч ирж явж идэг. Тэгэхээр бид нэнийг хилцүүлэх хэрэгтэй. Бид нар энэ бүгдийг эзэмшиж өөртөө бий болгож өөрийнхөө санаа бодол зүрхнийхээ хандлагын тэр бүх юмыг төрлөө чиглүүл тим хандлагатай болж ийж бид нэр бустай зөв арчиж намар тайвныг тогтоогч болох энэ асуудлаа хэрэгжүүлэх юм. Тэгм учраас урдныхаа юу би хэрэгжүүлвээ энийг эндээс би юу боллоо тэхүү энэ бол тэрнээс зүгээр айж эмээж байгаа зүйл биш. Одоо тэгвэл тэхгүй бол тэгчихгүй юм байна шүү дээ гэдгээр бид нэр айж эмээж Юусэд бид нэр бурханлаг бурхны хүүхэд юм болоод тэрийг өөрсөндөө бий болгох эзэмших хэрэгтэй. Аливаа нэг
тамирчин хүн аливаа нэг одоо ажил мэрэгжил дээр ч юм уу амжилт олё гэвэл хүн өөрийгөө өсгөж тийм ээ дадлагчулж тэрийг өөртөө эзэмшиж авахыг хамгийн чухал болгох. Яг тэрнтэй адилхан. Би одоо хүүхэд байхдаа хөл бөмбөг сонирхдаг байсан. Тэгээ нэг ганц нэг юм бөмбөг ингээд ямар ч хүчтэй ирсэн бөмбөг ингээд өөрөө ингээд хөлөндөө цавуутай юм шиг наагаад авчихсан юм шиг тэгэд тогтоохын тулд ч гэдэг юм уу. Өшөө ямар нэг юм ингээд маш эвтэнхэн тэр бөмбөгийг өөрөө гарантаа биш хөлөн дээрээ эзэмшихийн тулд хэдэн мянган удаа давтдаг байсан нэг би бол одоо яг тэд байсан гэж би хэлж чадахгүй. Тэгэхээр бэлтгэл дээрээс тэр байрныхаа гадаас тэр оройн цагаас тэр найз нөхдөгөө нэг хувийн цагаараас маш их бэлтгэл хийдэг байсан. Тэгжээж би тэр бөмбөгийг одоо бид нар бүгдээрээ тэр тамирчид бол маш хүчтэй байсан бөмбөгийг хөлөндөө цавуутай юм шиг наагаад авчихсан юм шиг тогтоодөг байсан. Яг энэтэй адилхан бид нар энийг өөрсөндөө энэ чиг хандлагуудаа хэрэгжүүлэх хэрэгтэй. Яагаад гэвэл бид нар бурхны хөөгтөө бурхны хөөгтөө учраас бид нар бурхныг харна. Бурхныг харна гэдэг маань Тэнгэрийн хаанчилд Тэнгэрийн усад очих хэрэгтэй болно. Хэрвээ бид нар ямар нэгэн асуудал үүсэхгүй бол бид нар тийшээ очихгүй ямар нэгэн за ийшээ орох уу орохгүй гэдэг шүүлттэй л огт орохгүй гэсэн үг бас биш ээ. Тийм үү. Шүүлттэй л барих юм байна шүү. Шүүлтэнд орох асуудал гарч ирэх юм байна шүү. Гэдгийг бодох хэрэгтэй. Дээрэс нь бид нар энэ ертөнцид бид нар өнөөдрийг энэ үзэж байгаа энэ 9 дэх шин чанар амар 51 тогтогсож өрөөлтэй гэж. Амар 51 тогтооно гэдэг шин чанаруугаа бид нар амар очиж чадахгүй байх юм шиг. Энийг хэрэгжүүлэх, биелүүлэх боломж нь төрөө чөрөөчийн зан харилцааг бид нар хэрэгжүүлж байж тэгж бид нар энэ амар 51 тогтогсож гэдэг шин чанарлаг. Энэ маань хаанаас ирдэг вэ? Бурханаас ирдэг тийм үү? Хүн бурханаас ирдэг. Үрсэн юугаар өгдөг бурхны сайн мэдээг номлохоос ирдэг. Амар 51 тогтоогч энэ ертөнцийн ойлголтыг бид нар мэднэ. Амар 51 тогтоогч энх 51 тогтоодаг. Энх 50-ны үүсийн төлөө зүтгэсэн энэ төр гэж шагнал энэ төр аваад энэ төр байдаг. Гэхдээ тэр нь яадаг вэ? Дараа хэдэн жилийн дараа дахиад л муудчихсан, сайдчихсан явж л байгаа шүү дээ. Жинхэнэ амар 50 тогтохгүй байгаа шүү дээ энэ төр. Би сонин юм сонирхолтой ялангуяа хөлбөмбөг сонирхдаг юм болохоор их сонин тийм түүхнүүдийг би бүгд ухаасаа сонирхчихсан. Юу гэсэн Африк хоёр орон хоорондоо байлдаж хагаад Пеле гэдэг алдартай тамирчныг очиж Африк тоглолтод нь хоёр улс хоорондоо инхийн гэрээ инхийн хэлцээр хийжсэн. Яасан гэвэл хоёр хоногийн дотор дайнаа зогсооч байлаа. Тэгээ энэ Пелегийн тоглолтыг үзчихье. Тэгэд тоглолцоод дахиад үргэлжлэв байх. Энэ бол жинхэнэ амар 50 мөн үү биш энэ шин гэрээ тогтоож байгаа юм шиг боловч биш. Тэгээ бид нэрийг намайг баг байхад одоо энэ Америк зөвлөлтөд тусгай ингэж хоёр том гүрний хооронд энэ шин гэрээ энэ 50-ны гэрээ гэдэг баахан юм болоод байж болоо ярьтаа хийгдэл байдаг гэсэн зурлаад гар үсэг зурлаа сайжирлаад гэдэг одоо хэрнээ н асуудал нь байж 100% болчоогүй шүү дээ. Тэгэхээр энэ ертөнцийн маань энэ шин гэрээний асуудал хүр зүрийн асуудлууд байна байдаг байна. Харин бурхнаас ирэхч амар тайван болов мөнхийн. Бид нэр тэрийг бас мөнхийн байдлаар эзэмших тэр хэрэгжүүлэх тийм л үнсэлтэйгээр бид нар энд суралцж байгаа. Энийг эзэмших би болох гэж байгаа. Энэ нь бол зөвхөн сайн мэдэн номлох сайн мэдээ бусдад түгээхээс тэд нарыг энэлөө авчирдаг гэсэн. Үнэхээр энэ олон шин чанаруудыг эзэмшээд сайн мэдээг сонссноор тийм ээ өөрийнхөө зан характерийг өөрчлөөд хамгийн явж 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 хаад зөвхт байдлыг бид нэр зөвхт байдлаар өсөж цангана гэж байгаа. Тэд нэр өрөөлтөө гэж байгаа. Зөвхт байдал гэдэг маань юу вэ? Ямар ч үйлч зөв. Ямар нэгэн төрөнийх шиг жигин одоо энэ гэрээ хийчихээ дараа нь буцаад тэрнээсээ ураад болоод сайн байдлаа хийгээд явчихна өөрчлөгчин гэсэн үг биш. Зөвхт байдал гэдэг нь бүх юм зөв рүү шилжих ёстой. Зөвхт байдлын тухай бид нэр асар дэлгэрэнгүй үзсэн төрөлжихтэй. Тэгээ мөн адил
цэвэр зүрх сэтгэлтэй. Зүрх сэтгэлээ маань хандлах цэвэр байх ёстой тийм үү? Бид нэр. Тэр цэвэр зүрх сэтгэлийн хандлага байхгүй өчигөн төдийл нэг тэр бүртгэлтэй юм уу буруу бодол тээж байгаа бол тэр амар тайвныг тогтоогт бид болж чадахгүй. Тийм учраас энэ урдны шин чанаруудаас заавал хамааралтай байгааг бид нар олж харж байгаа юм тийм ээ. Тэр энэ Библийн маань энэ амар тайвны ойлголт маань маш өргөн хүрээтэй сайн сайхныг багтааж идэг боловч тэрийг бид нэр эзэмшихгүй Бурханаас ирдэг тэр жинхэнэ амар тайвныг бид нэр өөрсөндөө авахгүй бусдад түгээхгүйгээр бид нэр энэ амар тайвныг бол тогтоож чадахгүй юм байна. Тийм учраас энэ бол бас их өөр амархан мэдэж авангуутаа шийдчих асуудал биш шүү. Өөртөө энэ төрүүчийн чанаруудыг бид нөрөө нэгжиж үзээд шалгаж үзээд би энэ дээр ямар байна вэ? Хэр зэрэг явж гэнэ вэ? Хэр зэрэг өсөлттэй байна вэ? Гэдэг талаар бодож ийж бид нэр амар таймныг. Тэгжээж бид нэр ерөөлтэй бахан бурхныг харах нь тийм үү? Амар таймныг тогтоогсож ерөөлтэй тед бурхны хөвгүүдэд нэрлэгдэнэ. Хэрэв бид нэр энийг хийж чадахгүй бол бурхны хөвгүүдэд нэрлэгдэхэд бас л учир дутагдалтай болчиход байж та. Тийм учраас бид нэр төрөө төрөжийнхаа цан харилцааны шиг хандлагын асуудлуудыг бас өөрийгөө давхар бодож тэрийг эзэмших тэрийг хэрэгжүүлэх зүр сэтгэлдээ үнэхээр зүгээр нэг хүчээ суулгаж авах биш жинхэнэ зүр сэтгэлээр бид нэр тогтоож ойлгож мэдж мэдэрч хэрэгжүүлэх өөрсөндөө шингээр тийм хандлагатай болж өөрчлөгдөх зорилгыг бол бид нэр өөрсөндөө агуулах юм шүү. Энэ шууд мэдэн гутлууд өөрчлөгдөх асуудал биш шүү, тийм ээ. Энийг бас бид мэдж байгаа. Тэгэхээр бидний энэ зөвхт байдлын үндэс энэ цэвэр зүрх сэтгэлийн хандлага бид нар бол маш үнэхээр чухал зүйлүүд болох юм байна. Тийм учраас энэ бол бид нар ингэдэг альва нэг сайн мууг ялгах, буруу зөрүүг ялгах ухааны мэрэгөө ухаан гэдэг. Тийм үү? Энэгээр бид нар бас хандлах хэрэгтэй зүйлүүд. За Яаков номын 3:17-18 дээр ингэж хэлсэн байна. Харин дээрээс эргэж мэрэгэн ухаан, энэ бурханаас ирж байгаа мэрэгэн ухаан тийм үү? Эрс мэрэгэн ухаан нэгд ариун. Тэгэд амар тайван. Ийлдэг, ус сууртай. Өршөөл ба сайн үржимсээр дүүрэн ялгуурдаггүй. Хоёр нүур гаргадаггүй байж. Үржимс нь зөв байгчийн үр нь амар тайвныг бүтээхсээр амар тайвнд таригддаг юм. Амен. Тэр мэрэгэн ухаан зүрх сэтгэлийн цэвэр байдлыг маш их сайн юу яаж вэ тийм үү? Бид нэр шаардж байна. Бид нэр тийм байгаасаа гэдгийг хэлж өгч байна. Тэргээрээ дамжиж бид нэр амар тайван байдлыг олж авах нь өөрсдөө хөөд. Амар амгалан байна гэдэг нь ариун байдал, зөвхт байдал, зүрх сэтгэлийн цэвэр хандлага тийм ээ? Энэ зүйлүүдтэй гарцаа байхгүй холбоотой үргэлжлэх нь тийм үү? Жинхэнэ амар амгалангийн болохыг одоо сая асуудлуудыг бид нэр өөрсөндөө шингээсэн байвд бид нэр асуудалнах баг хэрвээ амар амгалан тогтооно гэдэг нь өмнө нь заавал асуудалтай байдаг. Үнэхээр заавал асуудалтай байдаг. Энийг та нар бүгдээрээ мэднэ. Тийм үү? Энэ юутай холбоотой гэхдээ Бурхны үг жинхэнэ үнэн гэдэг. Хүмүүс үнэнд дургу гэдэг. Тийм учраас тэр үнэнд дургуцаад уурж уцаарлаад ингэж байдлаа. Яг үн чанартаа бол одоо мөнхөөрөө уурлж байгаа хүн гэж бодоход мөнхөд уурлж байгаа юм шиг боловч үнэн бурханд уурлаад байдлаа. Бурхан руу уурлаад байгаа гэсэн. Нэг та нар анзаардаг байх тийм үү? Тийм учраас альваа нэг зөвхт байдлыг тогтоохын өмнө зөвхт байдал бий болохын заавал асуудал үүсчихдэг. Тэгвэл Матта номын 10:35-36-ыг хэдүүлээ харахаа. Иесусийн хэлсэн үг байгаа. Би хүүг эцгийнхин эсрэг, охиныг эхийнхин эсрэг, бэрийг хадмынхын эсрэг болгохоор ирсэн. Хүний дайсан нь өөрийнх нь гэр бүлийнх нь болно гэж. Энд юу гэж хэлж байна? Бидний хооронд нь дайсагнуулах гэдэг. Юу ч тийм болгоно гэсэн үг биш юм.
Юу гэхдээ Христийг анх хүлээж авах тэр мөчд заавал асуудал үүсдэг. Одоо биднэрт бүгдээрээ тэрийг тулсан. Тийм үү? Аав ээж ах дүү нар ч юм уу төрөлхөсөд найз өхөд биднэрт заавал асуудал тулчирдаг. Энийг маань хэлээд байгаа. Тэрний үннээс үнэтэй тэрсэлтэй байгаа. Бидний одоо бидний сүнс би сэтгэлийн тухай асар олон удаа ярьж яасан. Энэ зүйлүүд маань тэр сүнсний өөрчлөлт орохгүй болохоор сүнсээ бурхны сүнсийг таньж мэдэхгүй хүмүүс бурханд дургуйцаад үнэн дургуйцаад уурлаад байдаг. Тэгээд бурхны таньж мэдсэн нэгэн лүгэ ингээд уурлж уцаанлаад байдаг. Энэ цаанд сонирхон юм жанртаа бурхан руу уурлж яана гэсэн. Бурхан дотор үнэн дургуйцаад байгаа гэсэн. Ийм учраас бид нэр заавал асуудалд учирдаг. Тэгэхээр энийг бид нэр арилгаж байж амар таймныг тогтоох хэрэгтэй болдог. Тэгжээд л тэр асуудал зөрчилтэй байсан бол тийм ээ дараа нь гэр бүлийнх нь хэн нэгэн Иесусыг хүлээж аваад сайн мэдээг хүлээж аваад Бурхныг таньж мэдээд эхлэхээр тэр асуудал байхгүй болдог. Бид нэр энийг алхмаар алхмаар одоо бидний сүлийн үеийн ялангуяа нөгөө төлөвшөлтийн тухай нэлээ юм яриад байгаа. Библиэлд хэлсэн ишлэлийг бид нэг хоног өмнө дурсчихсан. Сайн мэдээ болон бусад асуудлыг дахин давтаад байхгүй байя. Төлөвшөлт рүү тэмүүлцгээе гэдэг Еврей номын нэг ишлэлийг бид нар ярилцчихсан. Тийм учраас тэрнтэй адилхан бид нар энэ төлөвшөлт рүүгээ тэмүүлж улам өсөж гэнэ гэдэг нь биднийг хэрэгжүүлэх асуудал. Хэрэгжүүлэхгүй бол тэгээд л нөгөө нэг бах байдгаараа л нөгөөдхийг асууж байгаа ч юм уу, асуухгүй ч байгаа юм уу, мэдхгүй байгаа ч юм уу, мэдхгүй ч юм уу ингээд дахин давтаал ингээд 10 жил бол 10 жил, 20 жил бол 20 жил байж лээ. Тэгм хүмүүс байдаг. Үнэн нэг үнэн хэлэх тийм ээ. Бид нэр тийм хүмүүсийг хөндлөнгөөс нь харж лээдэг зарим нэгэн ч болоод өсөөд ортой ингээд явж л байдаг. Тэгм учраас бид нэр бурхан бидний Есүс биднийг өсөлтө тэмүүлтэй сүнсний өвд өсөлтөй байхыг хүсэж байдаг. Ингэсний хинжээгээр бид тэр инх таймыг тогтоогч болох тэр зан чанаруудыг эзэмших болж байдаг. Жишээ нь бид нэр өөрсдөө тэрийг харуулахгүйгээр тийм ээ би өөрөө тэрийг үйлдэхгүйгээр тийм төрүүчийн тэр нөгөө энерэнгүү, өршөөнгүү, дөлгөө энэ тэр цан чанаруудаа өөртөө эзэмшээгүү байж ээж амар тайвныг давтаах чинь чи дөлгөө бай, би юм бэ гэж ингэж ингээ ярьлаа гэдэг энийг уншч Библийг бариад хэдэ уншч өгөөч нэмэр байхгүй бид нар. Мөнхөө чи өөрөө ямар вэ? Чи өөрөө ингэж байна шүү дээ. Чи өөрөө энийг хэрэгжүүлэхгүй байх чинь юу яасан амар тайвн гэж тогтоох байж хэрэгэд. Над руу тэгэж шүү дээ тийм ээ. Тийм учраас бид нэр энэ зан чанаруудаа, энэ шинж чанарлахуудаа бид өөрсдөө хэрэгтэй төсвөр төвчээртэй байх хэрэгтэй. Өдөргээд бүх олон шинжүүдийг бид эзэмших асуудлыг чадтраалгаар үйлчэж энэ амар тайван лөө. Амар тайвныг тогтоож яаж бид Бурхны хүхдгийг дуудагдах болно тийм үү? Бурхныг харуулна. Тийм учраас бид нэр энэ үзээд байгаа шин чанарууд одоо болоодох дээр нэгж дараа нь өшөө нэг шин чанар байгаа. Тэр юмчтэй бид нар энэ маань хэр зэрэг бид нар энийг сонсчаад мэдчихэд дуулж авчаад бид нар хэрэгжүүлэх гэж өөрөө хэр зэрэг өөрийгөө дайчилж байгаа вэ гэдгийг бас бодод өгнээд хандаасаа гэж би танарыг уриалж байна. Тэ мэ? Ягаад гэвэл бид нар тэгэхгүй гэсэн болж өөрөө гэмт унах өрөөлийг гэмт унгах мэдхгүйгээр тийм гэмт унгаач талууд байж та. Үнэхээр за энэ Христ итгэлч нэг иймэрхүү юм өгч өө мөнхөө хараадсэн чинь хотлоо нэг унш ярьчаал тех сүмхлээ нэг хэрэгжүүлэхгүй шүү дээ гэдэг. Хүмүүс гэмнэгэл дунаад буцаж байна. Энэ бол би үнэ гэмнэгэл дунаж байгаа асуудал. Тэ холбоотой юм шүү. Тийм учраас бид нэр өөрсдөө өөрчлөх асуудал дээр тэгэхээр өсөх төлөвшөлт рүү улам их тэмүүлэх асуудал дээр бид нэр анхаараа гэж би танарыг уриалжмаар байна. Би танарыг тэгээгүүгээгүү бид нар өнөөдөр өчтөр байсан хэмжээсээ өссөн байгаа.
Өнөөдөр байгаа хэмжээнээс өшөө өсөх хэрэгтэй. Маргааш очисон хэмжээнээс дахиад өсөх хэрэгтэй бид нэр. Тэ мэ? Баян ингэж төлөвшөлт рүү улам илүү тэмүүлж байж бид нэр юм эзэн дээр. Энэ сайхан чанаруудыг эзэмшиж очим гэдэг тийм тэмүүлэлтэйгээр байх хэрэгтэй. Тэгэж бас энэ Ата 5:16 дээр ингэж хэлсэн байна. Хүмүүс та нарын сайн үйлсийг хараад. Тийм байгаа үү? Хүмүүс та нарын сайн үйлсийг хараад. Тэнгэр дэх эцгээч нь алдаршуулахын тулд та нарын гэрэл тэдний өмнө тийхүү гэрэлдэг гэж байна. Баярмшигтай. Бид нэр ийм гэрэл болж, давс болж ингэж гэрэлдэх ёстой. Тэр маань юунаас гэхдээ зүгээр нэг одоо юу гэдэг нь царай жусаа гэдэг тосмос түрхээд ингэж ялцуулаад байх биш. Үнэхээр бид нэр харагддаг тийм үү? Бизний хүмүүс шал ондоо харагддаг. Саяхан нэг тэр Вашингтон ДС-д байжсэн би өөрийгөө ямар тэгж харах биш. Нэг залуу ирээд нэг хүлээ авалт энэ төр болж исэн тэр нөгөө сая монголчуудын тэр хурал дээр тэгэхэд нэг залуу ирээд жоохон халмагдуу залуу дээр зөвлөгөө маягийн мөртлөө жоохон халтсан байсан л хүмүүс бүгдээрээ нэг арих тар суугаад өвчлөлтөө л ингээд уулзж байгаа юм. Над дээр ирсэн ахгүй тантай танилцъя. Танилцаад хэдий юм ярьжсэн. Та энэ хүмүүсийг ингээд хартай. Энэ хүмүүсийн царай таны царай нь шал ондоо байна. Таны царай бол ингээд гэрэлтэй. Би өөрөө тэр гэрэл гээгээ цацраад энэ гэчих биш. Тэр залуу тэгээд юу яаж харагддгийг юм бол та гэж би дотроо хайхад бодож ирсэн. Энэ хүмүүс ингээд ууцсан, ингээд айгүй нээж мэнэгээ тагамтай царай нэг л бүрсгэр барзгар байна. Харих тарс ингээд хэрэгжилж байгаа учраас. Та тэгсэн чинь би дөрөвнөөс хойш тань та ерөөсөө уухгүй байна. Тэгэхээр таны царай гэрэлтэй дээ. Ондоо байна гэдэгжсэн. Тэрнээр харих уугаагүйтэй биш. Үнэхээр эцэн бурхан цаанаас нь гэрэлтжсэн багтаа гэж би өөрөө дотор баярлаж бодчихсон. Тиймээс би юу нэх мундаг гэрэлтэй угаасаа тийм чаритай мөнөө биш бодгоо мэдтэй мэ. Ямар ч хүн байсан өгшинч бай, залууч бай, эрч бай, эмч бай эцэнтэй хамт байгаа хүмүүс гэрэлтчихэд шүү. Хүмүүс өөрөө ирэхгүй анда ийм үгийг та нар айгүй их сонсно. Та нар ч гэсэн зөндөө сонсчихсан. Та нар бусдаас бол одоо ердийн хүмүүсээс юм уу зарим нэг хүмүүсээс ингээд хамаагүй ялгаатай харагддаг. Нэг гэрэлтэй л их тайван хамгалан баясгалантай харагддаг. Зарим тал дээр бид нэр одоо мөнхөө өчөр дутагталтай байсан ч гэсэн алхам алхмаар өсөж байгаа болохоор гондоо байдаг. Энийг та нар мэдж урамшиж байдлах хэрэгтэй шүү. Та нар нэрээ үнэхээр гондоо харагддаг шүү. За тэгээд дараа нь болохоор бид нэр юуг ойлгож авах гэдэг. Энэ их тавныг тогтоогч гэд бид нар л ингээд хүмүүс одоо дайрдаг. Чи юу яриад байгаа юм? Юу яриад ийм байгаа юм таг. Жан зүгээр бид нар ихэлчээд. Бид нар тэрнээсээ боцохгүй байх тий. Нөрөөсө сэтгэгээ унахгүй тэрнээс боцохгүй яг л тэрэн дээр зогсчих хэвээр. Бизнесний хүмүүс бид нар хийсний төлөө орхны алдаршуулахын төлөө тэр хүмүүс өөрсдөө мэддэггүй биднийг эсэргүүцээд биднийг муу хэлээд байгаа хүмүүс нүгэл үлдчих. Маш том нүгэл үлдчих. Энэ бол маш том гэм нүгэл. Их тайван занл хийлэн орхны эсрэг тэрсэлнэ гэдэг бол асар том нүгэл. Гэм нүгэл тэр. Тэм хүмүүстэй ерөө бид нэр шууд ойлгочих чадахгүй л да гэдэг юм байна. Юу гэхтэй ядаж бурхны дөрөнд чихгүй байгаасаа л гэж бид нарт эднэр төлөө залбирах ёстой. Үгнээс үлдэл үртэл бид нар бурхны дөрөнд чихсэн асуудал гарч ирдэг. Нэг одоо Мормон энэ урсгал чиглэлийг үндэслэсэн хүмүүсийн хоёр дахь хүн гэж үүдэг. Одоо энэ маш том их сургууль нь нэрлэгдсэн Brigham Young University гэж байдаг тийм ээ. Хавайд ч байдаг энэ юунд ч байдаг тэрийг үнэлсэн тэр нэг том тэрний ач охин нэгэд нэг наста авгаа байдаг норно гэж хараад оо аавын энэ тэр ингээд
айгүй олон их нүртэй тэр их гайхаад байдаг гэсэн өөр багаас цаа. Тэгээд хожим Христ итгэл тулаад тэрийг бол энэ жинхэнэ юу биш юм байна гэдгийг олж таньчаад тэр хүн хэлсэн байдаг. Одоо хүртэл амьд байгаа. Амар тайвныг тогтоож бурхныг алтаршуулна гэдэг бол үнэхээр амаргүй. Би анх мэдхгүй энэ сургуульд Калифорнид шилжиж, Ютагаас Калифорнид шилжиж чад нэг охин та нар өөрсдөө бурхан болдог гэлээ гэсэн чинь. Тийм ээ манай бидний судалдаг Библиэлд тэгж байдаг гэсэн чинь. Ганцхан үг хэлж гэсэн. Blasphemy гэж хэлчих яваад гэсэн. Тэр нөгөө охин бурханыг дөрмжилсэн. Юу одоо бид нар юу бурханыг дөрмжилсэн энэ гэж тийм нэг хэллэг байдаг тийм. Яг тэр шиг үг хэлчих яваад гэсэн. Өөр юу ч хэлээ. Тэгээ насан туршдаа бодсон байгаа нэр. Тэр Христ итгэл болтон болтлоо. Би яагаад бурхан нөгөө хүүхдийн юм чинь сайн мэдэхгүй. Тэр яагаад би энийг ингээд бурханы дөрмжилсэн гэж би чаарын бурханлаг штэ гэх нөгөө өөрийнхөө итгэл үнэмшлийн дагуу бодоодсан. Сүүлд нь би учраас бид нар бол бурханыг үнэхээр өөрийнхөө хүсэл сэтгэл тааруулаад явж ирсэн юм итгэл үнэмшил рүү алхаж ирсэн юм байна. Тэгээд олж мэдээд одоо тэгээд тийм өөрийнхөө хуучин итгэлийнхээ судлыг өөрчилсөн, хүмүүсийг өөрчлөөсэй гэдэг дээр маш их сургаал намлал хийж ингээд насан туршдаа ажиллаж байгаа нэг аваа. Тэгэхээр бид нэг өчнө ганц үгээрч хүртлээ ингээд асуудалд унцдаг гэдгийг бид нэлж нэг үгнээс олж мэддэг, нэг үгээр унцдаг гэдгийг бид нэлж олж мэдэх хэрэгтэй юм шиг. Тэгэхээр бурхныг дөрмжилж байгаа хүмүүсээ бид тэрийг өөдөөс нь эсэргүүцэх тэмцэлтэй альж юу яагаад бурхныг харин тэр хүмүүсийн төлөө бид нар залбирж явах хэрэгтэй. Өөрсдөөс хоёрын хожим бурхны шүрэлтэнд очихгүй байгаасаа гэдлгээр зөв хандлагатай байж бид нар энх тайвны юм уу амар тайвныг тогтоох. Тэрийгөө өөрсдөө биеэр үлгэрж харуулна. Юус тэмцэж болохгүй. Бид нар бүгдээрэнд маань тийм асуудлууд маш их байдаг. Энийг бид нар давж гарах, тэмцэж гарахын тулд. Тэм учраас бурхныг жинхэнэ сайн мэдээг бид нэр сонссноор өөрсдийнхөө сайн мэдээ сонссны үр дүнээр энэ бидний энэ өөрсдөө өөрчилж байгаа биднэрт байх ёстой энэ behavior үе зан чанарынхаа өөрчлөлт чиг хандлагыг өгдөг бид маш их шанж үзэхдээ бодож үзэхдээ би яавал энэ чанарыг эзэмшиж чадах уу гэж бурхнаас гоох хэрэгтэй. Бурхнаас тэр хүчийг гоох хэрэгтэй. Ариун сүнснээс хүч авах хэрэгтэй. Ариун сүнсний өдөр дэмжлийг авах хэрэгтэй. Тэгэхгүйгээр бид нэр энэ олон чимчмтэйг эзэмшүүлж байгаа яг энэ амар тайвныг тогтоохч буюу бусад тайвны амьдлыг үүсгэх тогтоох төр бурхнаас өгсөн тэр ивэл өрөөлийг авч чадахгүй төрөж ахвагдна. Тэр өрөөлөд бид нэр аврагдахгүй болчихно гэсэн үг биш. Харин шүлтэнд очих харин биднэрт энэ амьдрал манд байх өрөөлүүд бол биднээс авахдах тийм үнсэлт үүсгэх юм шүү. Бид нар өөрсдөө ч гэсэн тэгдэг шүү дээ. Ямар зүйл юм нэг л болохгүй байна шүү дээ. Тэрчлээ ингэчлээ гэж ярьдаг. Бид нар өөрсдөөсөө асуудал тархсанаасаа болд. Мөн янз янзын өөрө солилтонд орох өсөлтийг өөрсдөө бүрдүүлчих мэд. Тэгээд бурханлуу эзэн бурханлууга эзэн бурхны яач юу ч намайг өрхчихв гэдэг. Ингээд яриад байгаа энэ бол үнэхээр бид нарыг стилхний өөрийн сонголтоос үүссэн байдаг. Тийм учраас энэ амар тайвныг тогтооно гэдэг бол бид нар бас энэ 8 шин чанарыг энэ чиг хандлагыг өөртөө шингээж бий болгохсон маш чухал асуудал шүү. Өнөөдөр бид нар 1 2 3 4 гэх мэт 7 дээр нь явж байна. Урд үдсэн 6-аа таны нөхөж санаараа үзээрэй. Мөн ингэдэг та нар Галат намын үржимс гэж байна. 9 үржимс. Тэндээ хайр, баяр баясгалан, амар тайван гэж байна. Сайн чинь, тийм ээ. Тэгээд цаашаа ясаа. Тэрний хамгийн эхлээд хайр гэж байна. Бид нар бусдыг хайрлж хүндэлж яаж ч вэсэн тэр нь хайрыг төгөх. Жишээ нь ингээл манай монголчууд ялангуяа их хэргэлдэгдээ
хайрлаад ингэж байгаа мөртлөө загнаал гэдэг загнаа тэр нь цаана хайр нь яваад байдаг гэсэн. Хайр нь дотроо хална гаднаа гэдэг үг гэдэг. Тэрийг бидний хайрлахгүй байх гэж бас бодож болохгүй. Бид хайрлсантай л аюу тэр юм чинь тэг чинь ингэ чинь гэж ингэж яддаг. Харин энийгээ бид нэр хайр дотор зөв илэрхийлж сураа гэдгийг бид нэр баг багаар ингээ өөрсдөө явж байгаа. Тийм үү? Тэгэхээр энэ хайр бол хамгийн чухал. Энэ хайраас нөгөө хүн хайрлагдсан, хайрсан хоёулаа баяр баясгалантай болно, тийм үү? Хайрласаа. Үзэн ядч, дайсгэнч хараад зүгчиж тэр баяр баясгалан аваад байх юм байхгүй шүү дээ. Тийм учраас хайр нэгдүгээр нь энэ хайр үр жимс байж бидний баяр баясгалантай болно. Баяр баясгалантай болсны дараа бид амар тайван, амар амгалан, амар тайван. Энэ шинж чанар үр жимсийг бид нэр хүртэнэ. Тэгэхээр баяр баясгалангүй байж амар тайван байна гэдэг бол бидэрт амаргүй шүү дээ. Тийм биз дээ. Бодгоос яг тийм. Тийм учраас ерөөсөө энэ бүх үр жимснүүд энэ шиг хандлагнууд бүгд одоо дараалал нь учир начртай юм шүү. Тийм учраас бурхны хайр бид нарт баяр хөөргийг авчирдаг. Баяр хөөрөөсөө бид нүдэд амар тайван байж чаддаг. Тийм учраас бид нар Бурхны амар тайвныг бид хүн болгон хүсч чадар. Одоо энэ амар тайвныг тогтооно гэхээр бид нар ямар нэг юм зөвчтэй юм дунд нь байдаг гэсэн үг шүү дээ, тийм ээ. Тэгэхээр ингээд 70 тухай бас айгүй олон юм дээр гарч ирдэг юм та. Та нар бол уншсан ба. 70 дээд тал дээр айгүй их давлгаатай ингээд хүчтэй давлгаатай. Гадна бүр доод яролтой болохоор бас юм айгүй хөдөлгөөнтэй байдаг юм. Яг дунд хэсэгт нь ургамал загас энэ усны амьтад ингээд амьдэрдэг тэр хэсэгт нь айгүй тайван дөлгөн байдаг. Олон юм дээр бичсэн бодсоч байдаг та. Та нар уншсан ба. Тэгэхээр яг энэтэй адилхан дунд хэсэгт нь бид нэр аливаа нэг асуудлын дунд бурхан хүн хоёрын дунд бид нэр амар тайвныг тогтоогч болохоор дуудагдсан юм шиг. Яг энийг хийсэн дуудсан би биднэрт яг энэ л ёстой гэдгийг авчирч өгсөн. Бурханы тэр амар тайвныг авчирсан. Иесус шүү дээ. Иесус загламаа тэр өгч үйж нэг асуудлыг үүснэ. Тэр асуудлыг ямар нэгэн золиос болно. Эсвэл Бурхны амар тайвныг таньд мэдүүлж өгж энэ амар тайв ирдэг юм а гэдгийг бид нэр тааруулсан. Эцэг Иесус маань. Тийм үү? Тийм учраас сайн мэдээ бол жинхэнэ амар амгалангийн сайн мэдээ. Амар амгалангийн сайн мэдээ. Жинхэнэ сүнслэг амар тайвныг тогтоогчд нь дэлхий дээрх гэм нүглийг уучлж, зовлон зүтгүүр шударгуус явдлыг арилгахыг хичээж ижил бид нэр амар тайвныг тогтоод. Тэгхгүйгээр зүгээр төр зүрийн эвийн гэрээ, их тайвны гэрээ энтэр гэж юм хийв. Тэр бол төр зүрийн чинхэн зүрх сэтгэлээр биш. Хоёр хүний бодсон ч гэсэн тийм ээ. Хоёр хүн дуга өнгөрөөд нэг нь ингээд хэрэлхээ болчих болно. Энэ бол амар тайвныг тогтооч чаа гэсэн үг биш. Бид нэр энэ тухай дараагийнх төр үзсэн. Өнөөдөр бид нэр бурхан бидний амар тайвныг өгсөн. Бидний бурхантай харьцсанаар бурхныг жинхэнэ хүлээж авснараа бурхантай уулзраа олснаар амар тайвныг авдığım юм шиг үү. Та нар бурхныг хүлээгээд авцсан, Иесусыг хүлээгээд авцсан хүмүүс бол бүгдээрээ одоо хуучин байснаас үүд бол хамаагүй амар тайван болсон байгаа гэдэг хамгийн сайн мэдэн. Бид нэ бурхнаас энэ амар тайван эдэг гэдгийг бид нэ таньд мэдсэн хүмүүс тийм үү? Тийм учраас ахын сүсэ та нарыг урамшуулъя. Үнэхээр би баярлж байна. Маш их таалагч байна. Энийг таньд мэдсэн хүмүүс үнэхээр ёрөлт. Энийг бусдад түгэж байгаа нь бүр илүү ёрөлт тийм үү? Үнэхээр ёрөлт. Аллилуйя. Тийм учраас бид нэр бурхантай харьцах харьцаанаас бурхан таалагдж байж бурхан дуулууртай байж дуулууртай гэдэг үг юм сайн гэнэ. Дуулууртай байж тэр дуулуураараа үйлдэл үйлдэж байж
бид нэр тэрийг хэрэгжүүлж өөрсөнтэй бий болгож шингэн. Дөнгөж саяхан урчигтөр тав дотрын хичээл дээр үлээ би сүүж засгаас нь явж байгаа сигналтай газар орж ирээ сонсож байсан. Тэгэд манайхан яг тэр тухай ярьж байсан төлөв шийдэн өсгөж өгөлдөг. Тэр хамгийн гол нь бурхан дуулууртай байна. Бурхны үгийг судлаа таньж мэдээд дээрээс нь дуулууртай байна. Тэгж өөрөстэйг чиглүүлэх тэр нь зориулах. Дуулууртай байсныхаа эмийг бид хэрэгжүүлэх, үйлдэл болох. Тийм ээ. Үйлдэл болох гэж сонсоод мэдчихэл яваад үл яваа л. Өөстө 50 жил усан ч яг тэргээрээ явж илээ. Яг үнэн. Тийм ээ. Тийм учраас тэр үйлдэлээ хэрэгжүүлэх, үйлдэл болох гэдэг нь маш чухал. Яг энэтэй адилхан бид нэр бихээр энэ шин чанаруудыг эзэмшиж өөрчилж өөрсдийгээ нэг би яах вэ гэдэг бурхны үгнээс олж таньж мэдж өөрсдийгөө өөрчлөх хэрэгтэй. Цэвэр зүрх сэтгэлтэй байх. Зөвхт байдалтай байх. Ингэж бид нэр амар тайвныг тогтооно. Тэгэхгүй бол хүний өчөөхөн төдий ч гэсэн дотроо буруу бодож ийж, буруу санаж ийж тэр зүрх сэтгэлээ мань хандлах зөв биш байгаа тохиолдолд бид нэр үнийг хийж чадахгүй шүү дээ. Амаргүй үнэхээр. Тийм ээ. Тэгэхээр бид бүгдээрээ хийгээд сурцсан гэж одоо би өөрийгөө болоод хийгээд сурцсан гэж би хэлэхгүй. Өөрчлөж ийж яваа. Тэр чан хандлах руу улам их тэмүүлж ил яваа. Бид бүгд адилхан. А өөрснийг зөвхт байдал руу авчрахгүй мөртлөө бас тэгнэ гэж байхгүй гэдгийг л хамгийн сайн санах. Тийм учраас зөвхт байдал гэдэг мань юу вэ? Төрөний 5:16-тай гарсан байдал мань бидний зөвхт байдлын мань их нэлээд бусдад харуулах жишээ тийм үү? Би дахиад уншив. Хүмүүс та нарын сайн үгсийг хараад тийм ба үс сайн үгсийг сайн үгсээр тэр бид нар бусдад үлгэдэгээр болж бурхан юу гэсэн байна вэ? Библи юу гэсэн байна вэ? Юу сурсан байна? Энийг бид нар дуулууртаагаар дагаж мөдөж хэрэгжүүлэх. Энийг бид нар сайн үгс гэж аа. Хүмүүс та нарын сайн үгсийг хараад Тэнгэр дэх эцгийг чинь алдаршуулахын тулд та нарын гэрэл тэдний өмнө тийхүү гэрэлдэг гэж байна. Матта 5:16. Тэгэхээр биднээс ийм гэрэлгээ болж харагдсан үйлдэлүүд бүх зүйлүүд харагдчих ёстой юм шүү ахын дүүсээ. А тэгээд эцнийн Колосоны 1:20-ийг хэдүүлээ харъя. Түүний загалмаан цусаар инх таймныг тогтоон. Түүгээр дамжуулан газар дээр эсвэл тэнгэр дэх юмсыг бүх юмсыг өөртөөгөө эвлэрүүлснийг таалдаа гэж хэлсэн байна. Амен. Тэн загалмаан цусаар бид нэр амар тайвныг олж авсан. Амар тайвныг тогтоосон. Тэргүүгээр бол байхгүй. Тийм учраас ямар нэгэн асуудал үүсэхгүйгээр тэрийг давж гарахгүйгээр бид нэр гарахгүй байна. Тэр нь хаанаас ирэх вэ? Зөвхөн болохнаас ирнэ. А бид нэр өөрсдөө хүний ухаанаар санд сэтсэн нь бол үгүй юм байна шүү. Төр зүрээ аргалсан юм. Трус гэдэг үг байдаг англи хэлний. Тэгвэл эвийн жирэ, эвсэг одоо нэг санааны зөгцөх энэ төр гэсэн төр зүр юм байд. Бид нэр ийм биш. Загалмайн цусаарууд инх тайвны, жинхэнэ инх тайвныг тогтоосон. Жинхэнэ амар амгалан тогтоосон юм шиг. Тийм учраас энийг бид нэр мэдэж авах хэрэгтэй. Дараагийн элчинд бид нэр энийг дахиад үргэлжлүүлээд ярина. Гэхдээ бид нар хоорондоо сая бол бид нар босоо харилцааны тухай ярилцах ойлгож авах гэж болов. Зөвхөн бурхнаас амар тайв ирдэг юм байна. Жинхэнэ амар тайв нь бурхнаас ирдэг юм байна гэдгийг. Дараа нь бид нар тэр ойлгож авч мэдснэ. Хүндлийн харилцаа үе загалмаа. Хүндлийн харилцааг бусдадтай бид нар яаж байх ёстой тухай үзнэ. Аа тэгээд та бүхэнд баярлалаа. Өнөөдөр бид нар үргэлжлүүлээд та нар өөрсдөө нэмж маш сайн уншаараа энэ тухай орон дээр ярилцаараа. Бид нар амар тайвныг тогтоогч байхад дуудагдсан. Тэрний тулд юу ямар байх ёстой вэ? Дахин уншиж, дахин судлаараа. Энэ зан характеруудыг өөрсдөө тохиортоо тогтоож авч үеч гэмээн бид нар энэ нэрнгүү байдал тийм ээ. Инх тайвныг тогтоогч, амар тайвныг тогтоодог юм байж бид нар бурхны хөөгдөлд бурхныг харах болох юм. Тэгэхгүй бол бид нар бас л
асуудал томчих гад байх. Шүүлтэнд юм зогсчих асуудал гарна шүү. Огт шүг чинь. Одоо ингээд дуусаа нэг өсөлт өнгөрцөн гэсэн үг биш шүү. Тэгэл юм уус шүүлтэн зэрэг чамж. Амтраараа. Амтраараа. За тэгээд та бүхэнд энэ олон сайхан шин чанаруудыг өөртөө шингээсэн төлөвшөлт рүү тэмүүлсэн энэ сайхан өрөөлтөө амьдралаар амьдраа гэж би танд төгсөн юм аа. За тэгээд эзэн талах залбирыг нөгөө бурхан минь ээ тангилга авна. Танд баярлалаа та загламаа дээр. Өөрийнхөө биеийг бэцэлж, өөрийнхөө цусыг урсгаж чад биднэрт энэ амар таймныг биднэрт тогтоож авчирч өгсөнд баярлалаа. Тийм ээ, энэгүүгээр амар тайван тогтнож үгүй гэдгийг бид нэр ойлгож мэдчихэв. Авлаа. Та бол энэ тайвныг тогтоож. Та бол энхийн жон. Бид нэрлэгдсэн. Peace of Prince гэдээ дуудагдсан. Нэрлэгдсэн тийм л. Гайхалтай. Амар тайвныг бид нэр тавьчих өгч. Энэ бүхэн ямар тайван зөвхөн танаас л ирдэг. Үнийг бид нар тань өгсөнд талархъя. Үний төлөө таны цус урсаж, таны бие бяцсан талархъя. Баярлалаа Есүс, баярлалаа. Энэ бүхнийг би эцэг Есүсийн нэрээр талархан залбирлаа. Баярлалаа Есүс, баярлалаа, баярлалаа. Үнэхээр амар тайвныг өгч зөвхөн ганц нь та. Танаас л Бурхан авах, танаас л амар тайв ирдэг. Энэ бүхний бие Иесусийн нэрээр талархаж байна.